За, байцгаана. Бид нар болонгуут ер нь бол боорчнуудын цүнхэнд одоо ер нь бол 9 сарын 1 болоод хичээл ороод одоо 10 хонож байна. Тэгээ та нарын нөгөө өнгийн харандаа үзэг бал алга болохоос өмнө та нарын цүнхэн дотор юу байгааг үзэж байгаа юм. Тэгээ ерөнхийдөө бас хүүхдүүд 10 жилийнхэн гэхээс илүү ажилдаа явж байгаа хүмүүсийн цүнх болон сонирхолтой байдгийг. Гэхдээ одоо харахад бол баахан дэвтэр ном харагдаад байх шиг байна. Тэгээд хүмүүсийн цүнхэн дотор юу байгааг харъя. Боорчнуудын цүнхэн дотор юу байгааг харъя. Keydrop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны скинийг апдейтерээр сайжруулах болон skin changer-ээр дуртай скинээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа кейс battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны скинүүд нэг л хуучин санагдаж байна. Унагаасан эсвэл зүгээр л уучсан скинээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа скинүүдээ сонгоод авмаар байгаа скинүүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байна шүү. За, ийшээ ер нь бичлэг байвал гоё тийм үү? Өөрөө яриад бичлэг байвал гоё байдгийг. Би ингээл хараад аа үзэг байна, малбал байна гэж ярьж ам тэнэг байдаг байхгүй юу? За, Arc 6-ийн цуг явсан. Hi. Hi. Өглөө өдөр орой мэнд. Снэлээ. Okay. Holy shit, my man. What the fuck? Чи одоо амьд байна уу? Юу вэ? 1 2 3 4 5 6 7 8. 8 energy drink, 3 orange juice. Holy. Үхлээ штэ. За. Сургуулиас өгсөн нэг iPad. Сургуулиас өгсөн iPad? What? Ямар сургууль iPad өгөөд байгаа юм? Мэн сургуульд орё л доо. Маргааш шалгалттай хичээл ном байна. Энэ хоёрын ном. Энэ хоёрын ном, окей. Нүүрний салфетик. Нүүрний салфетик. What is нүүрний салфетик? Окей. Япон уран зохиолын ном. Окей. Энэ хоёроо авч байгаа үед чи ер нь хангалттай түвшинд хүрж байгаа юм байна л да. Матийн ном. Энэ их сургууль юм уу, 10 жил юм уу? Ахлах анги шүү. Йоо, ахлах анги гэж насанд хүрээгүй шүү дээ. Ийм их энэ чи гүйж байгаа юм. That's not healthy, man. Тэгээд бүх хичээлээ шаадаг хоёр дэвтэр. Окей. Гэхдээ оюутан л юм шиг байна л да. Хоолой сонсоход бол. Англи хэл. 2 3 дахь курс мөрс эсвэл косом юм шүү дээ. Физик. Төрөвч байна. Японд байдаг хүмүүс ер нь бол ийм зоостой улсад амьдардаг хүмүүсийн төрөвч дандаа нэг иймэрхүү бүдүүн аймар балиар хүн таригт байдаг. Харж байгаачлан хоосон. Окей. Хоосон ч шиг дотор нь дүүрэн зоос биш түн гээл унж штэ. Аа тийм. Яг болоо. Ширээ. Дээш. Аа. Аа шээ. За, TRL-ийн зүг. За, чат эмэгтэй хүн гэж ийм хүмүүс байдаг юм аа. Эмэгтэй хүний зүг нь ийм байдгийг. Амьдралдаа эмэгтэй хүн харж байгаагүй хүмүүстээ чатан зориулаад, борснууд зориулаад одоо маань эмэгтэй хүний зүг үзүүлж шүү. Одоо баярлаа гэж чич. Халуурууд хоолой өвдөд суучихсан байгаа шүү. Тэгээ ханиадтай нэлээд түүртцэн бичлэг шүү guys, ойлгоорой нэ окей. Review явдаг та. 3 минут long. Миний цүнх байна. Тэгээд харах юм бол аймар их юм байна. Маргааш уух юмнууд байна. Ханиадны юмнууд байх шиг байна. Энд нүдний шил байна. Окей. Чихэвч байна. Энд утасны кейс юм шиг утсаа оруулахдаа кейс хөхчтэй байна. Тэгээд өдөр болгон өөр кейстэй явсаар. Утсаа хураалгахдаа сургууль дээр нь утсаа хураад юм шиг те. За, энэ гарны тус байна. За, энэ миний пенал байна. Ой, за бичлэгээ явуулахдаа яагаарай. Ингээд нөө тавьж байгаа юм а ширээн дээр биш нэг юм ор морон дээрээ тавиарай boys. Аймар чанга сонсогдож шүү. Хоёр пентэй, тэгээд энд манай keychain байгаа. За, энэ миний пенал байна. Пенал байна, окей. За, номын тавиур байна. That номны тавиур is trash. Йоо, бага багтаа 10 жил байхад тийм номын тавиур авч явдаг л. Аймар хүнд. Наа наа. Тэгээ сүүлдээ бүр ном ч авч явах байсан би. За. Аймар хүнд. Шугам хийдэг пенал байна. Тэгээ нэг юм хавтас байна. Хоол ийм дэвтэр авч явд юм. Хөзөр байна. Хөзөр үү? Карт холдер байна. Ямар их юмтай зүг вэ? Йоо, ийм их дэвтэр. Чи зүгээ даах уу те? Тэгээд хоёр гурав. TRL хэдтэй юм бэ? 17 той билүү? Ахлах ангийн л хүүхдтэй юм да. За, ийш харах юм бол энэ Йоо, юу вэ? Одоо би бол ингээд 4 5 дэвтэртэй л явдаг байсан нэрээ. Урдаас л та. Энд хоёр дизайны дэвтэр байна. За. Тэгээ энэ математик байна. Тэгээ яагаад дэвтэрнийхээ гадуур юм цагаан цаас хийгээд байгаа юм? Өөр. Мат гэхэд л 8 дэвтэр. What the fuck? Мөн бол тэ цүнхэндээ нэг шиг тосон балтай. Тэр 4 5 дэвтэртэй ном амаа авч явдггүй. Ямар их юм бэ? Багшны гэр тэгэхдээ дотор нь ийм хөөр Тэр чинь хүртэл гэртэй яа. Жоохон ийм pouch байна. Салфеток байна. Цүнх байна. Мэдэхгүй мэн бол эзээ ч юм зүг хүн зүг бол үүрч чадахгүй. Сүүнийг нэ. За, ингээд энд хэрэгтэй хэрэггүй. Үу үу, энэ эмэгтэй хүн байна уу яас. Чат баярлалаа гэжлээрээ. Оо, ханиад хүрсэн байгаа шүү. Оюутны цүнх нэг иймэрхүү. Хүү, оюутан эмэгтэй хүн гэж ийм хүн байдаг юм байна штэ. Дэвтэр нь үүдэгш. Окей. Энэ нүүр угаагч байна. Нүүр угаагчаа. Яагаад цүнхэнд чинь нүүр угаагч байгаа даа бэ? Миний хараа муу дээшилээ. Тэгээд үнэртэй ус. Үнэртэй ус. Тэгээд энэ миний шланг байна. Тэгээд дотор нь нүүрний бодог модог тэгээд л энэ. Окей. Оо яа, тэгээ нарны тос, тэгээ янз бүрийн юмнууд тэгэл пигэж мэгэж. Ха, гэхдээ охидууд энэ тэрийг ашигладаг юм уу? Яг өдөр тутамдаа зүгээр л ингээд ёс юм байна ингээ аваа яваад тийм үү, эсвэл яг ашигладаг бол аваад явд юм уу? Of course, мэдээж. Таа. Миний зөндөө могойн балцалт. Аа, энэ бөгж юм. Хуримын бөгж? Надад нэг хүн өгсөн гэж. Is this flex эсвэл зүгээр угаасаа энэ бүр зүүхгүй байгаа болохоор хүн бөгж өгөөш. Йоо, damn. Юу вэ? Та нар хүн амьдралдаа бөгж үзсэн үү? Одоо би хоёр ингээд хос бөгж авах гэсэн чинь хос бөгж байдаггүй юм билээ шүү дээ. Тэгээ нэг бол ингээд эмэгтэйчүүдийн гоёлын бөгж, нэг бол хуримын бөгж л байт юм билээ шүү дээ. Уулзахаараа л зүүдэг. Аа, yeah. Уулзахаараа л зүүдэг бөгж байсан байх шүү дээ. I see, I see. Okay. Тэгээ яагаад савтайгаа ингээ яваад байгаа вэ гэсэн чинь шалтгаан угаасаа уулзахаараа зүүдэг юм байна шүү дээ. Тэгээд өөр юм алга да. Тэгээд тэр хойно гарын тос. Өө, бас утас байна. Өө, утас байна миний зүгэн дотор. Тэгээ гарын тос байна. Тэгээд хэдэн Cry baby байна гэж. Cry baby. Тэр нь юу юм? Энэ юу лабубу? Өө, манай техно энэ. Техно друг. Да, технохыг олоод авцсан байна. Энэ чинь рандомаар ирж байгаа юм байна шүү дээ. Нөө сүүрний асууч чи те. Техно нөө сэнзүг өгье юм өгье гээд боо юм болоод байсан шүү дээ. Окей. Багна багна гинэ. Ярих хүсэл алгаа өгнэ. Тэгсэн нь ая мая дэвссэн. За, баахан дэвтэрнүүд байна. Ямар их дэвтэр. Нэр ингэсэл нэг өдөрт ийм их дэвтэр авч явд юм хүмүүс. Метр байна. Скотч байна. ШУТИС-ийн оюутан юм бах та. Тэгээ зургийн дэвтэр байна. Нөө шугам зураг мураг архитектур юм шүү. Окей, нэг юм шугам зураг мураг л хийдэг хүүхэд юм шиг байна. Зайцан гинэ. За, ингээд цүнхээ танилцуулъя. За, ингээд хичээлийн дэвтэрнүүд нь пенал. Окей. Жоохон галтай байсан. Үгүй, зүгээр шүү дээ. Хятад хэл хөвч байна. Энэ бол яг л миний цүнх бол яг иймэрхүү л байгаа. Арай цөөхөн дэвтэртэй. Тэгээ нэг нойтон салфетктэй л явж байгаа даа би бол. Ингээд энэ тасраад унасан тоглоом. Энийг бол би хаяна. Хатгасан таслаа шүү. Стрессээ гаргаж. Бэлгүүн BK гинэ. За, пүүз гарч ирж байна. Ярихгүй мө те? За, ярихнаа пүүзтэй байна. Jersey байна. Юуны jersey? Apes jersey. Is this guy Apes player? Зүгээр Apes-ийн jersey худалдаж авсан. тэ дуртай багаа дэмжиж байгаа юм биш үү? Окей. Тэгээ хичээл ном байгаа юм байна. Окей. Тэгээ одооны хүүхдүүд өөр болчихжээ. Давка давка. Энэ бол миний цүнх байна. Окей, тийм байна. Тэгээд урдсаасаа эхлэе явъя гэж бодож байна. Утсаас нь англи хэлний гэрийн даалгаврын дэвтэр гарч ирлээ. Окей. Нарны тос. Дайм. Одооны хүүхдүүд, одооны залуучууд нарны тос мос цүнхэндээ авч явдаг л болсон байна. Салфетка. Салфетка. За, өөр юм байхгүй. За. Математик хэд вэ? 10 баг шиг өнөө. Би бол аягүй тоо ордог. Oh yeah, dude. Yeah. Манай Sure, bro. Манай хал математик сонгоод. Oh, sure. Тоо бол аягүй их боддог. Гараад 1 30 гэж таарч явах тэр нь бол манай анги ганцаар 3 гэж таардаг. Тоо боддог 3 хүртэл. Сонгоны төлбөр яриад нь биз та. <laughs> Биз та. Уран зохиол нэвтэр гарч ирж байна. Сонгонд бол оръё гэж бол бодоогүй зүгээр. Юм уу хоёр дээр харан дээр цагаал математикийн сонгонд гараа шат оролцсон. Тэгээд манайхан ингээд The most real guy, man. Holy. Дахиад эхнээс үзнэ. Чангалаа сонсноо. Би бол аягүй тоо ордог. Учир нь сайн тэрчлээ. Манай анги бол математикийн манай хал математикийн сонгоод тэд нь бол тоо бол аягүй их боддог. Гараад 1 30 гэж таарч явах тэр нь бол манай анги ганцаар Хам бол математикийн сонгон биш, англи математикийн сонгон юм байна шүү дээ. 3 гэж таардаг. Тоо боддог 3 хүртэл. Сонгоны төлбөр яриад нь биз та. Би бол математикийн сонгонд бол оръё гэж бол бодоогүй зүгээр. Юм уу хоёр дээр харан дээр цагаал математикийн сонгонд гараа шат оролцсон. Тэгээд манайхан ингээд өглөөний онцлог гэдэг тийм ном уншдаг тийм юу гэдэг хөтөлбөр шиг юм байдаг۔ Тэгээд өмнө л ороод манайхан ингээд тэр улсад нэгдүгээр оронд очсон байхгүй. Тэгээд ном уншдаа л мадал хийж аваад тийм би бол уншдаг юм. Тэгээд манайх нөгөө Монгол бичгээс би бодог. Монгол бичгийн улсын барилдаанд ороод улсдаа нэгт орж исэн. Өмнө жил нэгт орсон, за яах гэж баахан флекс хийсэн. Тэгээд баахан дэвтрүүд байна. Тэгээд номнууд байна. Энэ тэгээд зопасууд байна. Энэ аягүй толгойд запас юм манайхаа. За тэгээд энд өөр юм байхгүй. Тэгээд маргааш тамир болохоор тэгээд хувцснууд авчирсан авчирсан сайхан авсан. Тэгээд нэг бодолкон. Тэгээд энд кд 17 500 мянга аашаа гацаа. Yeah, my man is definition of эзэн хичээхгүй байхад заяа хичээх үед л шүү дээ. Тэгээд нэг өмд байгаа. Тэгээд нөгөө заалт цартай. Тэгээд яг тэ надад нэг тамир шийдэн дээр би тэр орцгоно. Баярлалаа. Я, Э, хоёр. 4 минутын цуг хоолой. Монголын keychain 910 MZ. MZ. 910-ийн pin. Окей. Сэнзүгийн pin. Ами, оо яг Ами л юм байна л да нэрээ тий. Лиц. Лиц. Техно. Хоолой бүр багаар наваа явж штэ. Яа энэ ихтэй энэ чимээнүүд аймар boys энэ мань эдийгээ үдэж байгаа мань эдийгээ бодож ингэж тий тус тас хэлэхгүй гоё яач л да ичгэлтэй. Монголзоор амьсгалж амьсгалж. За энийг цэнэглэгч гарын тос. What? Эрэгтэй хүүхдүүд гарын тос авч явдаг болсон юм уу? Байдаг л зүйл штэ. What? Байдаг л зүйл болчихсон юм уу? Буруу чи байхгүй л дээ. Яагаад надад тийм сонин тэ тэг сонин санагдаад байгаа юм бол? За нүүрний тос үгүй нарны тос авч явж байгаа чинь одоо аймар normalize хийгдсэн штэ. Одоо дараагийн нь гарын тос. Ой та нар яг үнэндээ косметикийн брэндүүдийн зүгээр тархи угаалганд орчжээ. Та нар нөгөө hyaluronic acid acid тиймэрхүү шит мэдэх үү? Яагаад идээгээд байгаа юм бэ? Татлаа л шээ. Өөр чи юу юу гэдэг лээ нүүр арчилгааны те коллаген моллаген гэдэг үг мэддэг бол те чи нүүр арчилгааны юмнууд ингээ мэддэг болчихсон байна гэсэн үг байхгүй юу? Тэгээд яг үнэндээ чи тийм хэрэглэхээсээ илүү чи зүгээр л аятайхан сахараа багасгаад ус их уугаал тос их хэрэглээл байхад бол уул нь бол хуурайшихгүй шүү дээ. Чи дотроосоо хуураа байгаад байгаа байхгүй юу? Окей. Fuck яаж чад энэ hyaluronic acid гэдэг үгээ мэдэхгүй биз та. Хэлчихсэн point ямар ч утгагүй болоо шаалаа. За зайл март та нар. Оо. Нэг хэн ийшээ хийчих вэ? Oh, this guy is flexing. Ой, Монголцоос авсан бүх юмараа flex шагаа. Ой, та нар над би ингээ мерч харуул та нарыг авах юм уу? Ой. Тэ бүр яг тэ бүр монголцын бүх юмыг авцаа тийшээс ой. Оо. Хэн одоо энэ миний ингээ хийгээд идэм болоо тий. Цуснууд байна. Нэг бүр болохгүй зардаг. Бизнес. Бизнес, окей. Бас Zero мэрэ зарнаа. Окей. Биеийн тамиртай өдөр гутал хувцас хийдэг. Энэ дотор дэвтрнүүд. Holy shit, бүр үнээдүүлээ шалаа. Өдөр болгон авч ядах хаа нээрээ өдрийг өгдөн. Би били. За, чи энийг дараа нь унаа. HSK 1 биш ээ, HSK 2 нэгэд дууссан. HSK 1-ээс дээш явд юм уу? Нэг рүүгээ хүрд юм хамгийн дээд нь. Уншиж байгаа дом. Энэ пиршгийн ут байна. Шутист орох уу байна да. HSK ер нь нэг л дэвтрнүүд. Гэтэ хятад хэл аймар түгээмэл үздэг болчих те. Аймар хансны дэвтэр мэвтэртэй. Нэлээд түгээмэл болчихжээ. Англи хэлнээс илүү түгээмэл болчихсон юм шиг харагдаж шít. Гэтэ яг үнэндээ зөв л дөө, яг үнэндээ. Англи хэлээ сурна, хятад хэлээ сурах ёстой юм санагдаж л байна л да. Манай дүү бас хятад хэл үзээд байсан ш. Тэгэл хятад хэл үзэх үү, Япон хэл үзэх үү гэсэн чинь тэгээд хятадыг сонгоцсон. Тэгээд хятаддаа дургүй байгаа л гэсэн. Тэгээд яг хятад нь хэрэгтэй мэрэгтэй гэж бас тэрхийг угаацсан. Тэгээд дургуулах шиг л манай дүү. Яг үнэндээ гэхдээ хүн болгоос дуртай юмаа л сурна шүү. Хоёр сонголттой байлаа дуртайгаа сонгосон дээр шүү. Ирээдүйд тэнд хэрэгтэй ямар ч хамаахгүй. Гол нь сурсан байхад хэрэгтэй байхгүй юу? Тэгээ дургүй бол тэгээ сурахгүй шүү дээ. За энэ 4 минут 2 минут нь flex дүүлчтэй. Okay, next one. Хувцсан дүүрсэн чимээг уучил гинэ. Okay, Pega XP гинэ. За, оффис ажилладаг Gen Z. Оффис ажилладаг Gen Z. Okay. Аа, тэмдэглэлийн дэвтэр байна. Okay. Тэгээд өглөө эрт босвол хоол хийж авч явна. Okay. Толж өгнө. Okay. That's fact. Шил хайрцагтайгаа. Хар даа бэрсэ хүмүүс ингээ шил хайрцагтайгаа авч явж. Тэгээд гарын тос. Түрийвч байна. Okay. Тодорхоомж. За хараад хэрэггүй юм байна. Sad. Нөт. Надад уншуулаад хаяач. Тэ ийм баритас бай 100 сая төгрөг хожоо үзсэн штэ. Уншуул. Нэг жижигхэн USB. Okay. Тэгээ болоо да. Аймар цөөхөн юмтай болчт юм байна хичээлд явдаг болохоор. Fuck, би дахиж нэг хийх хэрэгтэй болчлоо. Гүл сая stream үзэж байгаа тийм хэлэхээр нь тийм ээ. За яг fuck it. Backpack. Уурлааш байгаа байна зөө. Чинь лаптоп тэмдэглэлийн дэвтэр баг шүү. Энд контроллер. Why? Яг айл нэг 7 хоног моногтоо нэг очвол тэгээд тоглох гээд байж иж болох юм. Нэг ашигладаг юм уу гэхдээ яг эерэг болно. За. Хаях байх. Энд нэг лаптоп тэнэглэгч байгаа байх. Тэгээд ийшээ нэг тэнд нэг цүнх байна. Бас ашигладаггүй. Тэгээд энд хог мог. Энэний хог ер нь хогоо цуглуулдаг юм. Яг хөө тэнд нэг хэрэгтэй юм байна. Okay. Тэгээд бас энэ Энэтэг чухал юм байна. Мэдэх нэг нь мэдэн дээ. Right. W борцог. 20 хүний нэг тийм ээ. Яг уу одоо харуул танихгүй байх. Гэтэ харуул тань шүү гэж аахгүй юм. За цүнх бол ингээ болоо тэгээд үзсэн чинь ийм яар гэж юм. За энэ зур харуулаа хайчи тийм ээ. Тэгэхдээ энэ бүр нэг гоё юм. Тоожи. W. Энэ усын за миний шашиж үзээ. Энэ бүглэрсэн юм шүү. Хоол энэ тийм сороход хэцүү юм бах та. Энэ жоохон мяа усын сав хийцээ boys. Гэр үгэл хийж байгаа юм жоохон мяа хийцэн. Одоо Citizen зүг явъя. Одоо дуусчин дөө boys. Манийхэн цүнх чинь байхгүй дээ. Элит цүнх гэж юу? Элит цүнх гэж яг юу яриад та нар? Мань нөгөө сагсны элит оймс гэж мэднэ. Өөр мэдэхгүй. Элит цүнх л гэдэг юм. That looks fucking expensive. Хэд хэдий? Oh my god. What? Сая төгрөгийн цүнх 200 доллар гэж юу гэсэн үг юм бэ? Зөв 720 мянга тэр Монголд орохоор сая болно гэсэн үг шүү дээ. That's dumb. Ман Taobao-гоос 15 мянгаар цүнх авсан. I am happy with that. Ямар ч үнэ цэнэгүй болцсон. Одоо нөгөө юу шиг үү? Юу лээ? Yeezy шиг болцсон гэсэн үг үү? Намайг оюутан болж байхад баахан хужаа Yeezy явж илээ. Ном. Арчаагүй алуу. За ойлгоогүй хүмүүс байна уу? Гэтэ ийм ном уншаад одоо сайн номон дээр юу гарах вэ? Арчаагүй зантайгаа алзчих ааш одоо. Тийм альфа шийт гарах уу те? Сайн номон дээр юу авах вэ? Тэр бүр ээжгээ лекцийг нь сонсоод бас бараг болно. Би бараг үзчихсэн санагдаад ах юм. I remember this. Нэмэх төч реалити шоунд оролцож байгаа эрхэмсэг хатагтай нарт энэ оройн мэндийг өргөн зөвшөөрье. Тэгээд та бүхэнтэй уулзж байгаа нь бол их нэр төрийн хэрэг байна. Дэлхийн чимээг дэргэдээс нь хэмээх уриатай World телевизийн уран бүтээлчдээс энэхүү төслийг санаачлан хэрэгжүүлж байгаа юм байна. Миний бодлоор бол энэ төсөл бол их Нэ. Зас дуусах уу дөө? Арай л их явчлаа. Одоо болно. Тэгээ if you are late, you are late, man. Telegram-да ороод энэ постуудыг аа угаасаа сүүлийнх нь хийсэн юм биш үү? За миний цүнх. За миний цүнх одоохондоо хоосон байгаа заяа. Тэгээ ямар ч байсан дотор нь байдаг юмнуудыг хийчихье. Okay, this is my backpack. Лугарц. Энийг би Amazon-оос 8 доллараар авсан гэж байна. 10 доллар ч үлээ. За урд талд нь юу байна вэ гэдээ урд талаас нь ингээ харсан чинь нэг богинохон USB байна. Запас USB байна. Урд талдаа USB-C-тэй. А нөгөө талдаа бол энгийн USB-тэй. За энэ болонгуут Pocket 3-ын одоо нэг ийм цүнхэндээ тогтоох зориулттай юм байна. Энийг одоохондоо ашиглаж үзээгүй. За энэ чинь нэг memory card-ны адаптер байна. За урд тал нь дуусчлаа. Хажуу талдаа байхгүй. Энд чи септ насаал байна. Гэхдээ хамрын цацлага ашиглаагүй аймар удсан байна. За байвал нэг ийм камерны гар байгаа. За нөгөө Pocket-ны чинь цүнх байна. Тэгээд мини процессор болон Wi-Fi router байна. IRL stream хийхэд хэрэг болно гэсэн үг. Тэгээ нөгөө Pocket 3 чинь байна. Нэг power bank ямар брэндийг мэдэхгүй байна. 20 мянган мА 65 Ватт гарах зориулттай. Энийг бас Taobao-гоос авсан санагдаж байна. Эндээс хоёр шиг байгаа. Нэг нь root нь зориулаад, роутер нь зориулсан, нөгөөх нь тэр мини процессор зориулаад ашиглаж байгаа гэсэн үг. Хүсвэл утсаа тэнэглэж болно. Энэ урд нь нэг юм байгаад тах юу вэ? DJI mic байна. Тэгээд дуусч байгаа юм байна. За энэ ч яг одоо энэ болонгуут манийх нь одоо ажлын цүнх гэсэн үг юм. Энэ болонгуут манийх нь одоо заалны цүнх гэх юм уу. Заал ер нь манийх нь тэр цүнхийг саяын цүнхийг сүүлд авсан. Энэ өмнө ашиглаж байсан цүнх. Энийг бол хэдэн жил ашиглаж байгаа мэдэхгүй. Нэг Once-аас Италийн Миланаас авч ирсэн. Аа шохгүй. За энэ урд нь бол нэг нойтон салфетик байна. Түрүү жил Вьетнамаас авсан. Одоо энэ бараг хуурай салфетик болчихсон байна. Renova гэд хуурай салфетик байна. Энэ мэдэхгүй байна. Энэ манай энийг одоо манай ээж бараг 20 жил явна өгч ирсэн баг. Мезофорт байна. Ибупрофен байна. Cool like гинэ. Буудлаас шаасан шүдний оо байна. Promise гэд ходоодны хүчил дардаг юм байна. За цүнхэн дотор юм алга. Энэ дотор тэгээд хийвэл комбат орно, шорт орно, нэг подволк орно, нэг оймс орно. Тэгээ пүүзээ.